Өглөөний мэнд. Vlog хийдэг гэж юусаа vlog хийхгүй хам ба тийм ээ. Сайн санагдчихлаа гэж. За юу бацхан. Өнөөдөр надтай хамт өнгөрүүлмээр байна уу? Би та нартай байгаа бүх юмаа байгаагаар нь яриад ингээд ярьцгаа хийцгээе. Өнөөдөр 3 дахь өдөр. Өнөөдөр би жижицүүдээ. Тэрэндээ зориулаад би юугаа жижицүүгийнхэн дээдлэгийг нугаацсан. Гүзээтэй жижиг сууж болж байгаа ч юм уу ч юм уу. Тэр яах вэ? За, би та нарт юу үзүүлэе гэж хүү жоохон дали байна үгүй юу? Сажингаа юм дали. Black Friday-ээр би амар их юм захиад, тэгэхээр би захисан юмнуудаа та нарт үзүүлэх гээд тэр энэ бичлэгийг хийх гээд уулна би хамаг юмаа ингээ цуглуулж сахгүй энэ хайрцагын дотор. Тэгсэн чи нэг юм байна. Тэр юм нь юу вэ гэхээр нэгт би эндээс хэдэн юм Монгол руу явуулах хэвээр тэрийг ганц явуулж барай. Хоёрт болохоор миний захисан бүх юм ирээгүй заяо. Black Friday болохоор хүмүүс ингээд захиалгач удаж магадгүй шүү уучлаарай гэж тэгээд байгаа. За хамгийн түрүүнд нь штэ массажны буу байна. За энэ массажны бууг нь штэ би яг үнэндээ өөртөө аваагүй. Энийг манай гэрийнхэн манай анима авсан. Би өчигдөр энийг нь задлаад онгойлгож үзээ тэгсэн учраас ингэснэ. А энэ. Оо, эда энара. Тэгчээд ёо. Ёо. Яг нөгөө нэг булчин буларцсан өвчтэй байгаа дээр хийвэл амар юу массаж олж хөө. Тэгэхээр манай дасгал хийдэг охинд зориулаад авч гисэн. Энийг би Монгол руу явуулах хэрэгтэй. Яг яаж явуулахыг мэдэхгүй байна одоохондоо. За тэгээд энэ хайрцаг нь шүү дээ ийм хөөрхөн юм цүнхтэй, барьдаг цүнхтэй тэгснээ амар олон төрлийн хошуу мошуутай. Энэ зүгээр ингээд юуны өвдгөвч байгаа. Тэгээд энийг болохоор авд авсан. Энийг энэ дотор хийн. За энэ хараа царараа. Энэ нөгөө нэг юу skylight. Юун дээр тэнгэр дээр нөгөө нэг юу биш ээ. Таазан дээр тэнгэр юм шиг гоё ингээд гэрэл асаадаг. Тэгээ ингээд цэг мэгнүүдтэй. Тэгээ энийг болохоор би юунд авсан бэ гэхээр ингээд гоё би бичлэгнийхээ background-ыг хийх гэж байгаа. Тэгээ миний бичлэг одоо удахгүй амар гоё background болж эхэлсэн заа. Энэ нэг нь за хоёр дахь нь шүү дээ миний бичлэгэндээ зориулж авсан юм. Энэ нэг decoration lamp заа. Энэ lamp болохоор ийм сарны хэлбэртэй. Тэгээ сарны хэлбэртэй lamp-ыг наа. За гурав дахь нь болохоор шүү дээ. Ийм RGB light. Энэ зүгээр ингээд LED гэрэл, LED гэрлийг бас би амар гоёор намараа. Тэгээ ингээд LED гэрэлтэй, ийм юмтай, ийм юмтай. Тэгээ би өөрийнхөө нөгөө нэг олон гин гэрлийг асаач байгаа амар гоё болчихно гэж бодож байгаа. За дараагийн нэг юм болохоор би ийм юм захисан. Та мэдж байгаа би ингээд төмөр өргөж эхэлж байгаа. Тийм болохоор ийм нөгөө нэг хөлөндөө хийгээд тэгээ эндээс нь юу яагаад тэгээд дээшээ ингээд хөлөө татдаг. Ингээд тийм дасгал хийдэг юм багаж байна. Энэ миний нүдний линз байна. Би энийг авсан байгаа энэ удаад Cooper Vision гээд би энийг аль хэдийн аваад 3 сар ашигласан. Тэгээ надад жоохон таалагдсан болохоор энэ бас нэр Монгол хэлтэй шүү дээ. Энэ ихтлгүүр дотор өгдөө шүү заяа. Энийг би хямдарсан байхаар нь нэлээд сайн хямдарсан байхаар нь 6 сарын ингээд хэрэгцээгээ захиалсан. За би өөр юу захиалсан? Би нэг утасны кейс захиалсан байна. Би нэг шинэ утастай болж байгаа байхгүй. Тэгээд шинэ утас маань ирж л байгаа, замдаа явж л байгаа. Тэгээд тэрэндээ зориулаад ийм кейс авсан. За тэгээд Jenga авсан. Би нөгөө найзуудтайгаа Jenga тоглосон чинь амар гоёс ахгүй юу. Тэгээд ингээд энэ Jenga-г би заримдаа юу яаж ямар санагдаад. Яг жоохон хүндэл юм байна. Гэхдээ гоё хаа. Та нар энийг мэднэс тээ. Тийм. Тэгээд санаандгүй авын өвлгөвчийг би 2 удаа захиалсан. Биш 3 удаа захиалсан. Тэгээд энийгээ би буцаах хэрэгтэй. Бусд нь бол нэг иймэрхүү байна. Өнөөдрийнхөөр одоо би тэгвэл өнөөдөр шууд буцаад байр байранд тавьж болно. Нэг иймэрхүү. Тэгээд бүгдээрээ өнөөдөр амжих юм болов өрөөгөөнийх гоё гэрэлтэй болгомоор ах юм. Амжих магадгүй амжилт хийчээ те. За миний өглөөний цай бэлэн болсон. Та нарын харсанчлан би нэг салат хийсэн байгаа. Сонгон хийцээ. Одоо гайгүй байгаа. Шаа явуулж чадчихтай л да. Бараг минутын дотор явуулж чадчих. Нэг одоо ингэж чадахгүй дээ. За үзэх үү. 1 2 3. Хүй хаач ч нэг нь энэ. Би ингээ хайгаад идэв штэ ингээ хийхээр хайх чинь буруу л да. Одоо яа гэх вэ? Оо чаваасаа тэгэж гарч морцсон. Би нэг стресс тэрэ хийдэг шоогоо. Би өглөөний цагаа жоохон тухтай идэх гэдэггүй байцгаа. Хүн хараад байгаа юм шиг санагдаад байна. Яасан хөөрхий юм бэ үсээ зодгаа тавьсан чинь. Багийн дараа хүчээр тавьж байгаа юм уу те ерөнхийдөө. За. За. За миний өнөөдрийн хийх юм дотор бас ээжтэй хальт ирэх байгаа. Тэгээд сая та нарын сонссон шиг агар бараг над дээр ирж таарч явах шиг байна. Тэгээ агар таяар та нарт амар гоё гоё бичлэг хийж өгнө заа юу. Тэгээд би өнөөдөр жужицуд явна, жужицуд явна гэдэг нь би хүмүүстэй ингэж нөгөө нэг хүмүүсийн хувцсыг нүрээрээ ингэж ялна. Тэхийн тулд би өмнөх удаа би нэг охины хувцсыг амар юу нүрний будаг болгоо хийсэн заяа. Тэгээд энэ удаад би нүрний будаг болохгүй гээд би та нарт энэ гэрлийг сольж үзүүлье. Нүрний будаг болохгүй гээд би зөвхөн сормуусаа будсан, халт харандаа зурсан. Тэгээс хөмсгөө зурсан, өөр юм хийгээгүй нүрэндээ. Тэгжээш нөгөө нэг нүрээр ингэж яах юм бол хүмүүсийн хувцсыг мухалахгүй гээд тэгсэн чи би амар ингээд ядарсан харагдаад байгаа. Миний нүдний доотлыг хараа. За яах вэ? Тэгэхээр ямар ч нүүрэндээ юу ч хийгээгүй. Ингээл явна. Тэгсэн чи миний арьсан дээр нэг юм гартдаг байхгүй. Тэгсэн чи гинт өнөөдөр нэг гарцсан юм шиг санагдаад энэ хараа энэ нэг цэг очих шиг бодлоо. Саяны улаан надад амар таалагдчихсан шүү дээ. А тэгээд манай амар хүүтэн болцсон заяа гинт яагаад юм мэдэхгүй. Тэгэхээр би нөгөө нэг жижигсүүгийнхаа өмдөн дотор нэг өмд юм уу эсвэл шорт өмсдөг байхгүй дандаа. Тэгээд би одоо юу өмссөн байгаа харуулъя. Нөгөө нэг миний өмд байна шүү дээ. Тэрийг би өмссөн байна. Тэгээ энийхэн дээр би гадуур өмсдөг өмдөө өмсөн өнөөдөр ажилдаа явах хэрэгтэй байгаа. Би нэрээ нэг их хоолоо өөрчлөхгүй байгаа ч гэсэн худлаа ч гэсэн жоохон турч эхэлж байгаа. Тэгээ хамгийн гол надад турхан чухал биш юм л да. Надад юу нь гоё байгаа. Төмөр өргөх нь айгүй гоё байгаа. Тэгээд угаасаа та нар анзаарч байгаа бол төмөр өргөх хөрхөн амар галбарчдээ шүү дээ. Тэгээд би буцаад галбарчаад эхэлсэн. Би тэгээ одоо өгцгөө ургуулах дээр айгүй их төвлөрж байгаа. Харагдана уу та нарт миний ургаж байгаа өгцөг? Нэг иймэрхүү байгаа. Одоо шууд энэнийхэн дээгүүр би юу өмсөөд эндээ царуулаад би Black Friday-ээр Gymshark-аас баахан юм загсан байхгүй юу? Тэгээ тэр маань юусоо ирж өгөхгүй байна. Өнөөдөр ирнэ гэсэн би болон тэрийг нь авчаад гэрээсээ гармаар ах юм. Дахиад нэг трак хийчих үү? Өнөөдөр ирнэ л гэж юм л да. Яг хизээ өнөөдөр гэдгийг нь юусоо мэдэхгүй байна. Яах вэ? Би хэр удаан хүлээх үү? За за ямар ч байсан ингээд явна. Би хувцас өмсчөө тэгээд ярив. Би гарахад бэлэн. Гүрттэй, бэлэтэй, оролттой. Би ингээд Gymshark-аас загсан юмаа гэртээ үлдээгээл гарахаас намайг гэртээ ирэхэд ирсэн байна гэж бодож чинь. Тэгээ битгий намайг гэртээ авчаарэ. Бүр болохгүй нэг юунд өгчөөсөө тий. Хөршөд өгчөөсөө. Гадаа хүтэн болцсон би одоо. Энийг гэхдээ өнөөдөр ингэж өмснө. За тэгэнгүүтээ би өнөөдөр амар инээдтэй болчихсон. Timberland. Би ажилдаа яваад, юундаа явчаад, жужицүүдээ явчаад, тэгээд гэртээ ирээд тэгээд Gymshark ирсэн бахан бол үзүүлээ. Тэгээд өнөөдрийн хамшлыг дуусгая за. Bye. Хайртай шүү. Гоё байсан. Би энэ гэрээ асаач. Гоё. За өнөөдөр миний нөгөө захиалсан юм ирсэн. Намайг байхгүй хахад ирсэн байна. Тэгээд чараа анхаарна. За энэ маань юу вэ гэхээр та нар Gymshark-ыг мэдэх байх. Gymshark. Би Gymshark-аас энэ захиалсан байгаа. Black Friday-ийн sale-ээр энийг бүгдээрээ гаргаад өмсчихсэн. За. Би нэгстэй амар хүлээсэн шүү дээ. Амар хүсэн мөрөөдөж хүлээсэн юм маань ирлээ. Харцгаая. Шорт. Энийг өмсөж үзэхгүй бол яг үүндээ мэдэхгүй хаа. За нэг шорт тавьсан байна. За дараагийнх нь. Би амар баярлж байна. Хоёр дахь шорт ирсэн байна. Энэ шорт гэхдээ надад байна шүү дээ. М байхгүй би тэгээ S-ийг захиалцсан. Тэгэхээр надад амар багтах байхаа. Гэхдээ би турсны дараа надад амар гоё таарах байхаа. Хоёр шорт. Яагаад ийм их шорт захиалсан гэж би яг үндэ өөрийгөө ч ойлгохгүй байна. Яагаад ийм их шорт захиалсан. За гурав дахь нь Бин тамирын юу байна? Цэжвч байна. Ардаа Gymshark гэсэн. Амар энгийн хав харангатай. За дөрөв дэх нь би ийм их юм захиалсан мөртлөөс амар гайгүй 80 евро төлсөн шүү дээ. Эднэр чинь юмнууд нь болохоор бараг 2 нийлээл 80 евро олдог байхгүй юу? Гэхдээ ахиа нэг спорт бра байна. За тэгээ сүүлийнх нь болохоор өмд Би шорт яагаад захиалсан бэ гэхээр ер нь надаа сүүлийн шорт жоохон таалагдаад тэгээд гоё турсны дараа бас гоё харагдана гэж бодоод энэ нэг нь энэ одоо миний нөгөө одоо өмссөн байгаа шүү дээ. Өнгөн дотор өмссөн байгаа. Тэрнтэй айгүй адилхан юм болов гэсэн чи бас жоохон өөр ч юм шиг. Материал нь бол өөр юм байна. За өмсөж үзэх үү бүгдээрээ. Би ч бас би яг үнэндээ юу нэ спортын дараа нэг найзтайгаа, хоёр найзтайгаа, Нико Данига хоёр найзтайгаа юу яц жоохон дөнөр. Хөөшээ юу болсон гэж бодож би та нарт харуулъя. Миний дан чи хөшиг халттай. Би хөшгөө нэхээс залхуураа та нар харж байгаа бол би алгаатай. Хөөе, гэрлээ. Гэрлээ. Хөөе, гэрлээ. Аа. Малгаатай, бэлэгтэй, оролцтой яагаад вэ гэхээр ашаахан заяа. Зарараа. Гадаа цусарцаа. Ямар гоё юм бэ. Хөөе, би яг монгол шиг харагдаад баярлаад наа. Йоо, гараад гэ дуграасаа гэж хүсэж байна. Йоо ёо. Бүр баярлчихлаа. Хөө би цаас хараагүй болохоор би тэгээд аг өмссөн. Амар өвлөө өгч шиг. За гарцгаая. Ваа! Хөө би ихний анхныхан цасан дээр гიშих гэж байна. Хөө энэ дуу би амар сансан байна, амар гоё юм. Оо, би энэ дээр алхахгүй. Юу гэж хэлэх юм? Цасан дээр алхаж байгаа чи. Хөө би амар жаргалтай байна. Хөө Монголд аль хэдийн цас олцсон. Би бүр ингээд цасаас ханаадсан бохгүй юу? Аа. Аяа. Бүр баярлчлаа. Би бичлээ гэж хэлж байна. Би яг үндэ амар өдөрчлээ. Миний нэг юм ажиллагаа энэ чахаад байгаа юм. Хүн чинь ер нь анзаардаг юм шүү дээ, амар их бүдүүн болсноо. Бичлэгээ эдит хийж байхдаа би ямар амар бүдүүн болсноо анзаарлаа сая. Хүүхүү миний гүзээ мүзээд яагаад байгаа юм бэ? Царай юм амар бүрийг олцсон би ерөөсөө анзаараагүй. Яа. Отон сэргэх хэрэгтэй наа. Одоо ер нь амар анхаарч эхлэхгүй бол их анхаарахгүй яваад чи аягүй буруутсан байна. Тэр яг миний подкаст удахгүй гарч байгаа. Би подкаст нэр аягүй сайн ажиллаж байгаа. Ороо хот хоёр тэгээд миний подкастыг follow хийгээрэй Spectrum Hair гэдэг байгаа. Танайц шалат. За за. Би бол хүн, та нар бол хүн, би ч таргална, та нар ч таргална, би ч турна, та нар ч турна. Бүгдээрээ л адилхан хүмүүс. Тэгээ яг хөө ингэж амар их ажиллаж байгаа, их завгүй гүйж байгаа. Тэгэл нөгөө нэг оройн цагаар донор үдэ яваад исэн чинь буруутсан лээ. Тэгээ яг их тийм ээ. Тэгээд бүдүүнээрээ явчихлаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Миний подкастыг follow хийгээрэй. Spectrum Hair гэж байна. Баярлалаа, баярлалаа. Subscribe хийгээрэй.